아무래도 아무래도 자, 솔다. 데이트 어디 좋나? 아, 요런 날 너 스틸레 тогтоох их амаргүй. Тэг яавал ерөн сэтгэлээ тогтоох дээр одоо ахиц гаргаж болох бол за та шууд хүлээж авах тийм боломж байгаа юм. Асуултанд нь хариулбал одоо өөрөө юу гэж ойлгох мэдэрх гэдэг ийм үйл явцаар нь биш ээ. Байж болох баримжаанд нь илүү туйлын үнэн байж болох үйл явцаар нь лагуурн бие үзлийн бодол, мэдрэмж, сэтгэлтэй холбоотой баримжаанууд нь найсан цайшин чангахгүйгээр шууд хүлээж авбал сэтгэл гэдэг өөрө бүр төгс тогтун байдаг, тунгалаг байдаг, ариун байдаг юм шиг мөн чанар юм байдаг. Аа, хүмүүсийн хувьд бол мөн чанарт нь биш, шин чанарт нь магадгүй бодтой байгаад нь бүр магадгүй бодтой байгаас нь өөртөө сэрэл мэдрэмж хүртэгдэж байгаа. Өөрийнхөө бие үзэл, өөрийнхөө буян заяа саваараа тэрийг хэрхэн хүлээж авч байгаагаараа сэтгэлийг янз бүр болгодог байх. Янз бүр болгож хүлээж авдаг байх л та. Тэгээд сэтгэлийн тогтоом, сэтгэлийн ариусах нь өөр яаж гэх юм иймэрхүү үйлдэл хийх гээд үйл үздэг гэх юм уу. А хэрвээ та нар үйл хийгээл, үйл үзээл, үйл хийгээл, тэрүүндээ баясаад эсвэл зовоод ямар нэг юм одоо хойлцоод хүлээгээл тийм байх ёстой гэж. Тэгэл яваад байвал хэдэн төрөлд амьдсан ч энэ үйл явцыг зохируулах боломжгүй. Хөл толгой нь олдохгүй хэвээрээ нэг цикл дотор эргэлдсэн бол эргэлдсэн чигээрээ, өксөд буудаг бол өксөд буудаг чигээрээ л бай. Баримжаа нь олдохгүй. Хамгийн байж болох байдал бодиттой баримжаа нь олдохгүй гэх саваад байна гэсэн утгатай. Тэгэхээр нэгт өөрөө сэтгэл гэдэг баримжаа нь ямар мөн чанар юм өөрийнхөө хамгийн байж болох туйлын үннийг нь завшааныг нь зохируулад одоо танин байх тийм завшаа нь юу байна гэдгийг эхлээд өөртөө ухамсарлах хэрэг. Тэрнээс нөгөө л нэг юм юмны хойноос хөөцөлдөг ингүүл ингэчих юм бол тэгвэл тэгчих юм байна. Энийг тогтоочвол жаргалтай болох юм байна. Амраан болон болох юм байна. Ингэх юм байна гэдэг нэг юм үүлийн үрдтэй холбоотой эсвэл бие үзэлтэй холбоотой баримжаан дотор эргэлдээ тэгвэл энэ яваад л нэг өдөр нэг сайхан намсаад таатай болж байгаа юм шиг мэдрэгдээл дараа өдөр нь дахиад энэ төрөлд нэг таатай байснаа дараа төрөлд нь өөр болчих юм ингээд энэ нь тайтын олон төрөлтөө дамжаад ирсэн яг нөгөө урд тайтын төрөл байдаг гэж хэрвээ итгэдэг бол олон төрөл дамжаад ирсэн үйлдэлүүд тийм замаар тийм үйл явцаар яваад үтгийг ирсэн. Тэгээ дахиад тэрийг үргэлжлүүлнэ гэвэл яг гоо хийгээд адлаа сурцсан юм бол таатай байж магадгүй тийм. Гэхдээ та ийм хүний зэйн завшаан болохгүй шээ. Хүнээс тавсан мөн чанар завшаан болохгүй. Юмиг нэг хэсэг хуулийг нэг гэдэг юм уу?
байж болох үнийг нь өөрийнхөө байгаа үйл явцтай одоо байгаа буин заяанд гэсэн утга шүү. Зохируулаад байж болох туйлыг нь танин барьчвал наагур нь эргэлдээд байгаа шаардлага болчихдог. Тэгээ наагур нь эргэлдээд байгаа одооний шалтгаан болохоор өөрөө тиймэл байж байгаа учраас тэнд дотор нь эргэлдээд өөрөөр хэлбэл өөрийнх нь байж байгаа царинда тааруулаад сэтгэлийн тогтооно гэдэг юм. Бодлого болон ч гэдэг ингээл яваад байгаа юм. Тэгээ энэ нь их олон төрөл тайд дамжсан гэж үзвэл та нар альч төрөл ийм л үйл явцсаар өөрийгөө жохон ч гэсэн гадарлыг таны амгалантай бүсийг явуул. Ийм л баримжаар явж ирсэн. Тайд ямар сав шимтэй, ямар буян зайтай байна, тэр үнд таарсан юм байна гэсэн утгатай. Зөвөр энгийн бие үзлийн хувьд бол энэ нь бас нэг хаяа нэг тайлтгарчаад хүмүүс шиг уурлаж зогчоод стресс гэдэг юм уу, бэрхшээл төвхтэй байгаа зүйлтэй эргэдээд одоо үйл үзэд байх нь арай нэмгэн байх тийм боломж бол байдаг. А гэхдээ тийм хэлбэрдэл яваад ирэх сутга шүү. Арга засан байдлыг тийм арга засгийн юм шиг нэг жоон төв болоод яг жоон суучхаар нэг тайвширч байгаа юм шиг мэдрэмж төрөх юм. Яг нэг барин хөтлөн өмсөж байгаа тайлхаар хөл амраад таатай байгаа юм шиг ч юм. Дарчгаад дулаацгаар таатай болох шиг ч юм. Энэ бол нэг юм хүний заянд бол зүгээр энгийн тохиолдог үйл явцыг та сэтгэл гинөө бие үзэл гинөө иймэрхүү баримжаанд бас яг тэрийг ингээд хэрэглээ. Тэрнээс тааламж хайгаад яваад тахаар. Тэгэл тааламжийн дотроо төрх усөр сонголт хийх ба. Шууд утгаараа төрж ийн гэж хэлээгүй шүү. Та сайн ухаараа бас л төрхийн нэг шалтгаан болж байгаа. Юмний өчр оллоо гэхдээ наагурх нь өнгөцгөн болсон учраас чинь эргэл та нарыг төрүүлээд байгаа шээ. Юмний өчрийг олчлоо, юм ойлгочлоо, мэдчлээ, мэдэрчлээ, өөрийн хэмжээнд ийм байт юм байна гэхэд тэрний хайрцагт орч идэв. Аа, дахиад дэлгэрүүлээд асууж болно. Эсвэл өөрийн ойлголтыг баримжаанаас жоохон зөрүүтэй ч гэдэг юм уу? Тиймэрхүү байвд дахиад сөрөө эсвэл өөрөөр асууж болох байха. За, миний боллоо. За. Сэтгэлийн тогтох боломжгүй гэж хэлээгүй шүү. Яг уу тогтох боломж байгаа. Гэхдээ тэр тогтоол эсвэл дэврээд идэг сэтгэлтэй зурлаад яваад байна гэдэг чинь юу гэдгийг сайн тунгаах хэрэгтэй. Яг ааштай үнтэй л аргыг нь олох гээд араас нь яагаад явна гэсэн утга юм л өөрөө. Тэгээд нөгөө нөхөр нь өөртөө тааламж төрүүлэх сайхан цантай байгаад тааламжтай биш үү уурсаад юм ав шидэд ий. Тэгээд нэг хүний ая хараад байж байгаа юм шиг л байна гэсэн утга шүү дээ. Тайд бол шууд утгаараа би үзэл биш, шууд утгаараа махан бий биш, шууд утгаараа сэтгэлийн бүх төлөв биш. Гэхдээ ухамсар заяа тэнд хүрэхгүй, тэр танд зэрэгцэхгүй, түүнээс хитийхгүй байвал тэрүүхэн баримжаан дотор л үйл явдсан. Нэг тэргний дугуй гэдэг шиг. Тэр ухамсар заяа даваад өрийн байгаа завшанаасаа үндийгээ тэрвэл үнэхээр өөр байрнаж өгсөн. Одоо хүмүүс бүгд би гэдэг үзэл баримталтаа сэтгэл гэдэг мэдрэмжтэй, сэтгэл гэдэг өөр гэсэн юм бүтцтэй, ухамсар гэдэг бас нэг тийм бүтцтэй
явдаг. Би гэдэг баримжаантай бүгд байж байгаа юм. Өөрсдөө би болоод тавьчихсан. Өнгөрсөн төрөл бол энэ цаг хугацаанд. Тэгээд тэрвэрэл бүх юмыг цензурлан, шагаан, тэрвэрээс аравчлан, тэр үнтэйгээ эргэцүүлэн, зэрэгцүүлэн, тэр үнтэйгээ ижилсүүлэн, тэр үнтэйгээ дээд орноор нь, тэрвэрээс сэтгэн, тэр нь яаж хүртэгдэг баримжаагаар босод бүх үйл явцуудыг одоо байгаагаас айлтгаар үйдэх хэрэгтэй. Энийг нь яг олон байдлаар одоо ингэж суу, тэгж бяслах, энэ дээрээ төвлөр, энийг ажиглал, эсвэл иймд асуул, ингэдэг гэдэг юм. Төмөн арга, үйлдэл юмнууд их олон байгаа хаа. Үйлдэл үнэхээр үйлдсэн үйлдэл болгоноороо үр дүнд хүрдэг, бүр үр дүнд хүрэх байтугай үйлдсэн үйлдэл болгоноороо үйл үг мөн чанарыг таньдаг, хэлбэр үгүүг хэлбэртэйгээр хэлбэргүйг таньдаг. Тийм завшаан нь одоо хүн болгон заяасан бол эсвэл тэр нь тийм түгээмэл хялбархан арга байсан гэдэг ийм олон төрөл дамжихгүй бас энэ төрөлдөө арай илүү хялбар байх байсан. Хэлбэртэй юм уу, өгүүлэмжтэй, үйлдэлтэй зүйлээр баримжаа авах гэж тэр зүйлүүд нөгөө усын нуул, ясын дагы гэдгээр хүний заянд тэр нь одоо байрласаа эсвэл шүтэлцээ орчих мөн чанараасаа эсвэл хувь хүн өөртөө тэр нь хэрэгцээтэй гэхгүй бол өөрөө бас төрж бодлоч га зүг чигээ алдчих гад байгаа учраас тэр нь одоо нөгөө эрдэв юу байна гэдэг үлээ. Түүнтэй адилханаар байгаад баримжаанууд байх. Тэгээд тийм баримжаанууд зүгээр л цаад мөн чанарыг энэ тайлхад наан тусахгүй байдлаар хэрэгжүүлэхгүй байдлаар тэр их үедээ хэрэглэгдээс орхигдох үйл явц байхад тэр үнтэйгээ зурлаад тэрийг улам утга оруулаад өнгө оруулаад хэлбэр оруулаад ингээд тэр үндэ тэгээд хөрөөд явахаар үнэхээр хөл толгой наалтай учир олохоо гэж юмний учир болоод байгаа юм шиг мөртөл учиртан төөрөд юм гэхээр их төвхт. Амар ээ нөө одоо мэндээ. За бид нар болохоор бид нэр явах уу ер нь хүн олон олон төрлийг бид нэр төрөөд дахин дахин ингэж төрөл олоод байгаа. Ер нь хүн гэдэг чи яг адуу самтыг бодвол мэдээж өндөр завшаа. Гэхдээ эн чин төр нөхөн гэд бас зовлонтой байгаа учраас бид нар яг юу баримтлал бас төрлөө дэвшлүүлж болох вэ? Ер нь бол яг нүгэл битгий үлд буян ихий гэж яддаг яг одоо энийг баримтлах гол чиг шов маань юу вэ гэдгийг танаас асуух гэсэн юм аа. Баримтлах чиг шугамтай явна гэдэг нь үеийн үр дотроо шүтэлцээ өршдөг мөн чанар дотроо явахыг хэлж байгаа юм л да. Одоо 10 хар нүгэл 10 цагаан буй нүгэл буй надад итгэхгүй л яваа чи итгэхгүй л там өөр юу гэж ингэж нэг юм үйл явцаар яг хүний заанд ирсэн өндөр дээд төрч гэдэг юм уу нэг иймэрхүү баримжаагаар хөрөвжсэн аа яг санал болгож байгаа юм ингээд харахаар ингээд шууд утгаараа биш ч гэсэн бас л дорд үзсэн баримжаа байх. Таид ухамсар хэрвээ тийм баримжаандаа одоо дүү гэдэг юм уу тэрнээсээ нэг их хальж чадахгүй, тэрнээсээ нэг их өндөж чадахгүй тэр хүн дэндээ ингээд нэг өнөө маргааш аргацаагаад энэ төрлөө аргацаагаад тэгээд яваад байвал яваад лээ. Тэгээд таны төрөний асууж байгаа үйл явц болохоор өөрөө
Таны нэг хүн гэдэг заяанд байгаа юм байна. Аа тэгээд үхэж төрөх гэдэг үйл явцын дундх юм аа. Хичээчвэл дараа төрөлдөө арай амгалан байна, арай дээр байна, өөр ямар байна. Эсвэл одоо нэг бүртгэн сайхан амьсгалчвал бас зөв амьсгалчвал дараа гшинлаа дутуу амьсгалсан. Энэ зүгээр амьсгалаар зөвлөлж байгаа шүү за. Нөгөө аливаа зүйл ухамсарлах, аливаа хүртэх, таних юмний нөгөө өнгөнд хурлах, нэг гэрэл тусгаар тэр хэлбэр яаж харагдаж байгаагаар нь өөртөө яаж авч, сэтгэл мэдрэмж нь яаж хөвлөгдөж байгаа, тэрийг өөрөө яаж мэдвэл ямар баримж үүсгэж чадах автахгүй байх. Тэр үйл явцыг хэлж байгаа шүү за. Тэгээ таны асууж байгаа үйл явцаар нь хэрвээ яг гэрэмтэн тааруулаад хариулах юм бол таны хүний заяанд ирсэн одоо энэ завшаа энэ хайр үндлийг нь билэгдэж биш, тэрийг нь хүндэтгэж биш, эрхэмлэж биш, зүгээр л гүн нэртэй нэг амтан байна. Яг хоо бас яг юм оюухан би үзэл гэдэг юм үйл явцад сөүлэлт юм байна. Хий ороод гарахтаа сэрэл мэдрэмж, олон янзын үйлдэл сэрхүү мэдрэхүү үүсгэн тэрүүндээ ингээд мэдрэмж бодвол олон юмар хөглөгдөв. Тэгээд тэрүүндээ ингээд хилчил явт юм байна гэдэгт нь тааруулаад тэгээд одоо зүв байх юм байна. Айлс хор буян хийхин тухай гэд тэрүүнд тааруулаад хариулаад явсан. 100 давтаад ирсэн. А бас шашнуудын масад буюу олонход илэрхийлдэг тийм баримжаагаар таны жихийг, таны бие үслийг, сүү сэтгэл мэдрэмжийг, тааламжийг нь хуураад өнгөрөх ба яг та асуусан үйл явцаар нь хариулсан гэвэл хэрвээ тэгэхгүйгээр таныг болохгүйгээр нийт заянд байгаа энэ ховор цавшааныг нь хүндэтгэ. Ингээд хүний заянд ирэх болгондоо ийм л үйл явцаар байдэн штэ гэдгийг чахан ч гэсэн зүг гаргуулаад тэгээд тэрнээс арай өөр баримж өөр гэдэг нэг онцгой гэсэн утгатай биш. Дээр доор гэсэн утгатай биш. Мундаг гайхамшигтай гэсэн утгатай биш. Зүгээр хамгийн байж болох энгийн үйл явцт нь энийг жахан ч гэсэн үнгийн хичээв. Ер нь ашигтай заянд завшаан болов. Наагур нь бүгдийн үүдэг хурилаар хурахгүйгээр. Айд хурилаар хуралцсаар гадаг. Асууж байгаа асуулт нь ч гэсэн тийм үйл явцтай яваад байна. Бие заяанд зөв байна, хүн шиг хүн байна, хүний өмөстэй байна гэдэг чинь биендийн зүйл байхгүй. Угаасан тийм байх ёстой. Гэвч тийм байх, угаасан тийм байх үйл явцыг таад сурамжлал, номлол, зөвлүүлэл, хөтлөл ингэж ингэхээр ил чанарт бол үнэхээр утгатай. Одоо энэ чанарт бол үнэхээр утгатай. Яг нь бусад хэнийг нүдээр таад ийм зүйлийг үйлдүүлээд энэ насаа тэгээд өнгөрөөж болсон л та. Та нарын одоогийн бие үзэл одоо байгаа царинд нь бол тэр их гоё нийцэх болох ба. Тэгээд таад чинь зүрх мэд чанар нь ансигээр нь чашгүйтэй. Яг нөгөө шашинд баг төрлөктөн, дүн төрлөктөн, их төрлөктөн гэж хуваагаад байдаг ш. Яг тийм баримжаагаар нь тайл одоо ингээд тайлбар явахаар бас зарим үг утгад энэ анх сонсч байгаа ч юм уу. Эсвэл нэг юм чихэнд нэг жоохон
надаж өгөхгүй байж магадгүй л тээ. Тэр нэг юм жишг зөвлөлөх тайдын бас жоохон баримжаа байдаг мэддэг юм тээ. Холбочхоор арай илүү төтлөх юм бодоо. Гэтэл энэ бас арга ятсан хэрэг тээ. Аргаад ятаад өөрөнтэй зөвлөлөө жишээд яриад юм хэрэг. Тэр болгон дээр чинь цаг хугацаа явж байгаа шүү. Тэгэхээр та нарын цагийг бараад байна гэсэн утгатай. Тишгүүгээр шууд явчих гэхээр эхлээд бас жоохон баримжаа хасах юм аа. За цагаан баруулахад дуртай байна. Тэгвэл жишээ дээр шалгах. Эсвэл шууд явах уу? Тэгээд яаж би үзэн яаж хүлээж авч байгааг үл тоо. Зүрх мэд чанарт нь шууд явах уу? Зүрхийн одоо завшааныг нь химнээ. За түр асуусан юу гэж бодчихээ? Юу гэж болгооч? Эсвэл дахиад өөрөөр асууж болно. Өөрчлөлт гэдэг нь эсвэл саяын үйл явцаас нэг жоохон баримжаа юм. Яагаад өөрчлөлт авсан бол эргүүрээ жоохон сүлэгдээд дахиад үг утгаа өөрчлөлт асууж болно да. За нөгөл буян гэж яриад байгаа тэрийг бол мэднэ. Нэг аль болохоор баримтлаад за яг ийм байх ёстой, тийм байх ёстой гэхгүйгээр өөрийнхөө мөн чанарыг ойлгоод ингээд ер нь явхан зүг юм байна гэж ойлголоо. Одоо яг энэ бурханлаг гэх юм уу, өөрийгөө ихэнгээ бясалгадаг хүмүүс нөгөө янз бүрийн арга барилаар ингээд бас яагаад энэ одоо зарим даян чигээд ингээд бүр ганцаараа ингээд гэр бүлийн орчноос хол очиж ингээд өөрөө бясалгаад байдаг ч юм уу те. А зарим нь болохоор ингээд нөгөө маань их хэрэг яагаад бурхны ном их уншаад гэдэг юм уу ингээд яваалгаа. Ер нь энэ олон хувилбар дунд ер нь яг өөрийнхөө мөн чанарыг ингээд олоход одоо юу туслах вэ гэх юм одоо аль нь зөв бэ гэх юм уу? Би өөрийгөө сонсоол явбал одоо болно л гэж ойлгож байна. Яг хүний хувьд юу зүг бэ гэдгийг л ойлгохоос биш. Аль болохоор гадны орчинд ингээд сандрахгүй, тайван байхгүй, хүний хүн уралхаа тэрлүүнд бас орчихгүй хүн шиг ингээд тэнцвэрээ бариад явах ёстой л гэж ойлгоод байгаа. Тий, зөвөө боруу юу. Баярлаа. Зөв боруу гин биш ээ. Тэр тайлбар ойлголт өөрийгөө үнэхээр тань барих гэж байгаа тийм чин хүсэл, чин сэтгэл, чин зүрх байв, ойлголт мэдрэх гэдэг нь үнэхээр бидний та. Үнэхээр мөчөдх нь л дээ. Энэ ойлгох, мэдрэх гэдэг үйл явц чинь үнэхээр мөчөд. Тань барих гэдэг яаж ч бол зүгээр зүйл зэрэглэх байхгүй. Ойлгох гэдэг нь ойлгоод өнгөрөх төдий л үйл явц шүү. Икээс хэлбэл өнгөрч байгаа үйл явц. Тэндээс та ямар тусгаал авсан гэдгээр нэг жоохон баримжаа үүсгэмээр айдчих байгаа байхгүй. Тэрс бүрэнгүйц тэр нь ухамсарын үед ухагдаад, талигдаад бүрэнгүйцэд толдог тол баримжаа дүүрс гэсэн утгаар биш. Зүгээр аагаад өнгөрцөн. Тэр өөрийгөө үнэхээр таних чинь үйл явц дээр ойлгох, мэдрэх гэдэг. А ойлгох мэдрэх гэдэг юм дээр хэрэгтэй гэхээр хүмүүсийн хоорондын энгийн харилцаа нийгэм энэ шүтэлцөөж дүмэн чанартай зүгээр л хүний заянд байгаагийн хувьд хин нийгэм байхын хувьд харилцаан дээр тэр зүйл яг таарч тохирдог. А тэрнээс цаашаага нэг жоохон өөрийнхөө нэг жоохон бяттай гэж тоогоод гэдэг юм уу. Ингээд сийгүүлэх юм бол үнэхээр хүч мөхсөн тайд мэдэн шүү дээ. Халбаар газар ухах, цахаар газар ухах, хурцээр газар ухах, өөр одоо юу вэ, скат, нөгөө том тракторын мар газар ухах,
эдгээр чинь хоорондоо ялгаатай биш. Тэр үнтэй л адилхан. Тэгэхээр ямар баримжаа нь ямар юмтайгаа илүү зүйд юм бэ? Ямар юм нь илүү одоо бодиттай, бяттай байх юм бэ гэдгийг эхлээд өөртөө их сайхан ухаарах эсвэл төлөвшүүлэх хэрэгтэй. Хэрвээ тийм юм олоогүйгээр уул хадруу гараад ч нэмэргүй, маань нэмэгдсэн толгой ч нэмэргүй. Үнэхээр нэмэргүй. Хэдэн төрөл амжиж явсан ч нэмэргүй. Альч төрөлдөө ерөөл тавиад ч нэмэргүй. Бүр тэр байтугай чандлын бэлэг орхны утгатай учрын золбоо ч нэмэргүй. Эхлээд өөрө ямар байгаагаа маш сайн тунгаах хэрэгтэй. Өөрө ямар бэдтэй бай, ямар бай. Тэгээд өөрийгөө таних гэгэрсэхэр таатай байх, амгалан байх гэдэг юм нь бас гадна талдаа нэг юм хэлбэр үүсгэсэн, эсвэл нэг өгүүлэмж үүсгэсэн. Нөгөө үнэгний нөгөө бүхэн дотхыг харж турж өгдөг үнэг шиг бас нэг юм гээд гойдоо ингэчүүд их юм болоод ихвэл ингэх юм болоо гэх шиг сууж байгаа бол энэ бол үнэхээр эмгэнэлтэй. Энэ арга зам нь биш гэж байгаа юм биш. Ийм үйл явцуудаар хүн болгоо ингэж замчилдаг, зам мөрөн гаргадаг. Одоо бүхэл хүмүүс ийм үйл явцаар явна шүү дээ. Зарим нь улаач болно, зарим нь хуурга болно, зарим нь уул хадаар явна, зарим нь өөр яаж. Тэгээд тэдний хийж байгаа үйлдэлүүд нь өөр өөр юм шиг харагдаж байгаа боловч цаадын чи үсэл нь чин зориг нь бол нэг. Тэгээд наадхийн үйлдэл юмар нь ингээд аль нь үний юм бол аль нь болох юм бол гэвэл аль нь биш. Үйлдэлээс харин ангид чанарууд нь та нарын бодож байгаа сэтгэж байгаа мэдэрч байгаа баримжаанаас харин тэрнээс тарсан танд тэр болгон хүртэгдэх юм хөртлөө хаяа нэг хийж байгаа юм шиг, хайныг дотроос нь бүлгэлж байгаа юм шиг, хайны дотроос нь огшиж байгаа юм шиг, оргилж байгаа юм шиг тэр үйл явцуд нь үнэн байна. Тэрийг эргүүлээд өөртөө тааламжтай байдлаар эсвэл ямар байдлаар ингэ хэлбэр үүсгээд тааламж үүсгээд явчихвал дахиад тэр үндэ төр гэд юм нь хэрвээ гадагшаа дотгошоо байдаг гэж үзвэл эргээл гадагшаа явчихчих. Юунд яаж зорих нь үйлдэл хамаатай байдаг шээ. А үйлдэл ухааныг эхлээд сайн болгосон өөр өөрхийн бядыг маш сайн мэддэг байх хэрэгтэй. Тэгэхгүй өөрөө бядгүй байж уул хатаар явжгаад сэтгцийн үед эмгэхтэй болчих яах вэ? Хүнтэй ч харилцаж чадахгүй эмээдэг өөр яадаг ч ойлгохтойч амарч чаддгүй болчихвол одоо яах вэ? Эхлээд өөрийн бадыг суулгах хэрэгтэйтэй. Өөрийн бадыг суулгах хэрэгтэй гэдэг нь өөрийн бие үзэлтэй холбоотой баримж байгаа. Харагдах үзэгдэх тийм бодиттой зүйл биш л. А гэхдээ та нар үргэлж өөртөө тэр үйл явц нь хүртэгжид энэ шүтэлцээ өртөг мөн чанарт чулуу чулуугаараа ямар нэгэн зүйл хэлбэртэй үүлэмж таарагдж байгаа бол тэр хэлбэр үүлэмжийг илтгэхэд өөрийн би гэдэг баримжаагаараа тэгж энэ шүтэлцэн орж дүмэн чанар оршин бүрдэн тэр өнгөдөрх тэр үйл явцсан тэгж бий болгодог. Аа хүний зайнд ирчихэр харин тэр нь одоо бодох сэтгэл мэдрэх ухах хүртэл гэдэг юм уу өөр өөр гээлчээр дахиад онцгой юм шиг эрүүлж битгий аваарай. Бүх зүйлүүд өөр өдөг штэ. Тийм энгийн өөр өөр нь хэлж байгаа шүү за. Өөр гэж сонгосон ба. Тийм энгийн өөр байдлаар бол энэ үйл явцыг үнэхээр зөв зөвхөд нь ухамсарлаж, зөв зөвхөд нь чиглүүлж чадвал үнэхээр хязгаар нүггүй буюу ханаас ч буянгүйгаар буян арилжуулнагээд гойлгчин царилтад явах шаардлагагүй. Та яд ингээд таамаггүй
нэг бодолтой, нэг сэтгэлтэй, нэг мэдрэмжтэй, нэг гадна талт хэлбэртэй байгаануудад нэг өөрийг яаж хүртэж мэдэрдэг гэдэг нь ерөөсөө ингэ хэдэн мянга, хэдэн сая олон янзаар ингэ хувилгаад тэр үйл явцдаа урсаад ахаар чинь юм тогтохгүй. Юм тогтож хурж ижил тэр зүйл чинь одоо та мөнгө цуглуулж ийж нэг гайгүй юм ах, өөр ямар юм ах тийм завшаанд бүрддэг үсттэй. Тэгвэл энэ энерги ухамсар буян гэж нэрлэгдээд ухамсар гэж нэрлэгдээд өөр сүнс юу гэдвүлээ гэдэг олон янзаар зуун зуун нэрлэгдэж ирсэн энэ үйл явцуд тэгжэл тогтдог. Тэгжиж тэр тогтсон тэр завшаанаар өөрийнхөө хизээч аж төрөлтэй байгаагүй, энэ үеийн байгаагүй тийм гайхамшигт хүл тавих завшаан бүрдэнэ. Энийг хураах, тогтоох нь их амархан шүү дээ. Шашнаар их заадаг та. Шашных нь өөрийн ойлгосон мэдэрсэн хүртсэн гэдэг юм уу, тийм зүйлээ эргээ таид тайлбарлаад хаа. Тэр нь хувь хүний мэдрэмж үзэл баримтлал бодол сэтгэл болчихоор таидын зүрх мэд чанарт зүрхэнд тэгж их тосхгүй зүгээр нэг тийм юу байдалтай гэдэг хүчний их суд заримдаа их төвөгтэй юм шиг холч юм шиг, эсвэл заримдаа нэг жоохон айцтай юм шиг, ихгүй л нэрм ихчих юм шиг гэдэг чинь иймэрхүү аясаа олон төрөл бас энэ заянд ингээд яваад байшаа. Тэгээ тийм байдалд яваад байгаа учраас та аливаа шүтлэг юмаа солих нь бас их амархан. Нэг лам багши шүтчихсэн аа, нэг өөр юм л өгөөчихөд өөр яг ингээд яг өөрийгөө таних нь бол үнэхээр ярил, үнэхээр их зориг, үнэхээр олон юм үзэх хэрэгтэй. А гэхдээ ухамсар заянд ядгүй байгаа нь тийм олон юм л шургална гэдэг бол улам л өөрийнхөө самар, улам төөрөл. Таид эмлэхт очиод тариа хэлэхтэй, ямар тариа хэлэхээ дандаа мэдчихэж хэлгэн шүү дээ. Өөрт нь тэгээд реакц хөөхгүй юу, яах вэ хөөгээ. Яг юм ухамсар заяа тэр байтугаа бүрийн мөнх чанартай холбоотой баримжилтаага харилцах тэргүүрээ сийгүүлэхтэй ерөөсөө тэмж тунгаадаггүй, имээдэггүй, сэрэмжилдэггүй. Юуруу ч хамаагүй л надад ашигтай, надад тааламжтай, надад сонирхолтой байв. Тэгэл хамаа. Тэгэт хүн төрөлхтний тулж ирсэн, хүн төрөлхтөн өөрийгөө танин барих гэдэг явж ирсэн цаг хугацаа гэдэг бол хэдэн зуун, хэдэн мянган жилээр хэмжигдэн ш. Тэгтэл та нарын оюун ухаан, та нарын бие үзэл төрсэн цагаас хойш нэг юм урагшаа гэж ийшээ бидний хойшоо гэж ийшээ байдгийг нэг зөвгөө олмор айдаад явж байгаа нь ямар цаг хугацаа билээ. Тэгээд бодол бие үзэл тэр үүтэй олон юм бас баримжин алдсан явдаг. Ер нь бол тэрнийхээ амаралт явдаг шууд утгаар. Тэгэхээр эхлээд өөрийнхөө савыг бэлтгэх хэрэгтэй. Сайдан бэлтгэхээ саван бэлтгэж. Саван бэлтгэх нь яа гэм бэ гэж асуух багтаас. Саван бэлтгэх яадаг чи юм бишээ. Ямар ч үсэн, ямар ч юм оруулсан. Мэдрэмж бодол тэргүйтэй хийн урсгатар. Тийм сэрэл мэдрэмжээр өнгийн авиргаад янз бүр болоод байхгүй байхад сурцах хэрэг. Тэгвэл та нарын сав үнэхээр төгсөв. Тэгээд тийм бэлэн болсон савнд бол юу ч хийсэн гашлахгүй. Яг байгаа мөн чанараар шууд авшиг ерөөлийн хүртэн. Магадгүй одоо агшин бүрэн бүтэн сэрх тэр завшаа
ингээд нэг юм 5 метр хүүгээр шүүлтүртэй аваадхаар. Тэгэж битээ аваарай гэж байгаа юм биш үү? Угаасаа тэр тэгэж авдгийг тэгэж. Угаасаа тэгэж авдаг юмар эсвэл тэгэж авуулахгүй эсвэл гихгүй гэл тэрүүнтэй зурлалт явуулахаар чи угаасаа тийм юмтай зурлалтаад хаа. Танаас яах вэ? Угаасаа тийм зүйлтэй. Мөн чанар нь угаасаа тийм зүйлтэй. Өөрийн бие үзэл бод сэтгэл нэг бодол дээр нэг сэтгэл дээр томччих явдаг баримжаагаар энийг яг юм болгоно, энийг яг тогтооно, энийг тэгнэ үзэхэрч. Угаасаа мөн чанар эсвэл шинж чанар нь тийм зүйлийг таад хувирч чадахгүй. А хувилгын чанарт очих юм бол үнэлэхгүй хувилгын чанарт бол үнэхээр зоргоор хувилна. Тэрийг бол өөрийн зоргоор нь байх. Цэвэрсэн төмрийг алт болов. Өрийг юм уу тогтохгүй сэтгэлийг бол зүгээр арилгаач. Нөгөө нэг хэлбэргүй тунгалаг байдаг мөн чанараар нь байнгын дэгж хүртдэгээр байл гэдгээс ахуулаа. Өөрийнхөө бэлгийг тахах үүднээ. За асууснаас нь жоохон ингээд явчих шиг болсон тий. За дахиад асуулт руу жоохон татах уу? Гүйд. За асуулт руу дахиад татъя. Дахиад баримж нь өөр болсон байж магадгүй. Нэг сонсч байгаа шүү. А хэрвээ тийг юугүй байвал өгчч болно. Хамаатай биш. За та нарын асуусан ингээд та нар асуултын хариулт нь цаана хэлбэртэй хэлбэргүйгээр нэг иймэрхүү байх хэрэгтэй гэдэг байна. Тэр үнд нийцсэн үү нийцээгүй юу ерөөсөө хамаагүй. Хамаатай биш. Дэрэс нь тайлбарын бие үзэл зөвлөж хариулж байгаа юм байна. Аль болохоор зүрх мэд чанар би. Зүрхэнд нь цавшаам болтол тэгэл бол. Бизнес наадхи нэг хим байгаа яаж мэдэрдэг, яаж болох, яаж сэтгэдэг, өөрийн итгэдэг биш үзэл баримтлал тогтсон хандлага нь ямар байгаад нь хариулж байгаа. Хэрвээ тэрүүнд нь хариулах юм бол би барахдаг бол тээ. Үлгэр барахдаг. Сад яваад. За. За баярлалаа хада. За. Боин гэдэг нь та одоо ямар ч хүчтэй байхгүйгээр өөрөө амьсгалж ийн гэдэг мэдрэмж үүдэл байхгүйгээр ай зөнгөөр амьсгалж байгаа үйл явцаас ахвуулаад та нарын амин чанарыг тэтгэж яадаг. Та нараас хизээч хариу нэхэхгүй үүлийн өрөв болохгүй үйл явцсаар нь зүгээр цохирж яадаг юм баримжааг буян гэх. Чамаар нь байдаг. Өгүүлэмжгүй тансаг мөн чанар. Дүүрэн сүлээт байгаа. Хизээч бундрахгүй бас халигд салихгүй. Яг л байх ёстой баримжаанда цохирч идэх юм уу явцыг буян гэж ярьж байна. Тэгтэл та хэдийн үлдээд байгаа үйлдэл нь тэнийг юм таарах гэж яваад байна. Тэгэхээр энэ нь юу болж болох вэ? Шунцдачаа. Харам харан үйл рүү явчих вэ? Харуун цагаан буян гэдэг нь мөн чанарын хувьд хатад баримжаа харилцсан хамаарлууд нь яаж явж байгаа сүйл шалтгаалаад дотоод мөн чанар нь бүрэнта намгүй тайван байхыг осын хайлтад холдсон байсан ч тэр нь тэгжлэх өөртөө төгөлөө.
дагаж намраад байхгүйгээр болдгоо зүйл нь болтгаар болж ил сэтгэл нөмрөл өмөрч бодол нь тонгочл тонгочч ил байх. Хэрвээ ийм баримжаа нь унсран дүүхгүй байвал тэр шашны илэрхийлдэг өөр юу гэж ойлгож мэдэрснээрээ ямар ч хэлсэн. Одоо хүний заяа нэг арамжуулаад сад заяанаас алигж асарчгүйгээр тэрүүндээ нэг жоохон арамжаатайгаар тэгээд явчих болно л доо. Асуулт байна уу? Ата амарсан байна уу та? Аа за. Асуулт. Аа. Одоо ингээд ийм заянд ингээд төрчихж байгаа юм ингээд. Тэмүүд ийм заян төрөнгүүд их хүн болчихж байгаа байхгүй юу? Тэмүүд их хүн болонгууд их хүнийг ингээд ажиглаад байтал ингээд хайр өмөрлсөн гөр ингээд юу юм аа? Их дэлгэр их дэлгэр их юм аа. Тэгээд дэлгэрийнх нь хайр өмөрлөгийг ингээд арай бусад зүйлтэй ингээд баримжаалаад үцхээр одоо энэ хутга тавилгаадууд та ойрлцооч юм шиг тулгаад та ойрлцоогээд бодоод үзэнгүүт алдас улмаар ч юм шиг нэг тийм одоо бодол гэх юм уу төрөөд байгаа байхгүй юу. Тэгээд энэ тал дээр та минь хайлтж өгөөч. Яг их хүнийг болохоор баран нэгтлийн баг бурхан юм шиг хотод хойлгаад бүх эрдэм чадал нь ингээд оршичсан тийм дэлгэр хайр инрэл нь оршичсан тийм нэгэн одоо зүйл байгаа юм байна уу? За энийг баг ингээд жоохон баримжаалаад үзэхээр яг одоо яг ямар энэ дээр нэг таамаг жоохон айлтж харьлаач. А нөгөө талаас нь мөн эх хүн гэсэн адилхан лас хүн зайн төрцөн дотроо бас л тэр өвдөс чадвар нь оршичл байгаа шүү дээ. Тийм хоёр нэг юугаар ялгаатай байна. Тэгэхээр их хүн илүү хайр инэрл бүхнийг хайрлаж инэрч инэрэд байгаа байхгүй юу? Таны өндөр бидэндээ нэг альтаач. Тэд асуултай их гоё сайн тунгаадаг байвал юуны баримжаанууд их ба мөн чанарыг нь оноо байхгүй маркет ядаж наагур нь бодиттой байх баримжаанд нь их сайхан гээндээ тайд ингэж хайр асууж байгаа тэнгүүтийн наан эсвэл хүүс асуугаад эсвэл хэлбэр асуугаад эсвэл гадна талдаа бие үслэх үед хэн болж байгаа ямар говц сунартай ямар өнгө зүстэй яаж харагдаж яаж илэрхийлэгдэж байгаа гэдэг нь ингээд хойлоод асуучаад энэ нөгөө л нэг хүн заяаны нэг юм хайр нэртэй нэг тийм хэцүү юм байдаг шүү дээ. Ямар нэг хин тат хайр нэртэй нэг тийм байдаг та. Одоо их хүн хайр гэж тэгэхээр зөвхөн өөрөөс гарснаа хайрладаг юм уу те? Нөгөө их болсон зургаан зүйл хамаг амттай гэдэг нөгөө бод чанарын үйл явц бишээ. Тэгээд өөрт нь ингээд хүртэж байгаа мэдрэгж байгаа юм чинь бол үнэхээр хевлидийн үрт хэцэг эсвэл тэргийн гаргаж ирээд үрийн зунд цулаа өнөрлж байгаа энэ чанарт бол энэ бол ёстой савнд нь багтгуул. Тэргээр бол үнэхээр баян л байна. Тэгээ тэрүүндээ бас эртдээ тэрүүндээ бялхаад би чи ер нь гайхамшиг юм биш үү гэд тэндээ би үзэл тоглолт хийгээд явчихаараа энэ нь нохон бас л. Одоо юу болж байна тийм цаана мөн чанар нь бол үнэхээр тансаг байж мэддэг юм үл явцгаа үнэхээр нандин байж мэдээ. Тийм баримжаг наан зүгээр нэг хэлбэрт бол дутсан, мөнх ус үйл явцад бол дутсан тийм юмар. Гэт. Ийм маск зүйлгээд юу зүйлгээд ингэ явахаар муухай харагдчихэж байна. Үнэхээр муухай. Таатай хайр илэрхийлж байгаа үйл явц бол үнэхээр муухай.
үнэхээр муухай. Яг л үл тэр илэрхийлэгдэж байгаа учраас яг л үл тэр мөн чанарын үед байж болох цавшааны үед тийм нандин биш байгаа учраас наанаа нэгэд нэг юм ахан бий тэргүйтэй ахан биеийн сэрэл мэдрэмжийн үед яаж хүртэж байгаагаараа тэгээд тэрэн сүлдээ үг утга болоод гарна урлаг болно өөр юу болно гэж гарна гэхээр тэр нөгөө цаад мөн чанартаа ингээд байж баримжаагаар нь илэрхийлэх гэж оролдоод байна гэхээр энэ хэд дахин үнэн л да. Давсгүй хол гэдэг хүн байгаа юу таид? Одоо давсгүй хол гэдэг нь яг юм юугаар их сутал та? Тухайн хоолнд нь ямар хүнс, ямар юм орч байгаагаараа яг тэр нь амт гэдэг гэсэн та. Өөр юм аа. Одоо амт гэдэг үйл явцаа дарангуул гэдэг үү? Яг тэр хүнсийнх нь өөрийнх нь аялал өөрийнх нь мөн чанар. Яг амт бол бас хэд дахин унагч агэлтэл харах сонсох гэдэг баримжаанаас илүү бодиттой байж болно. Энэ мэтчлэн ингээд юман дандаа тэгээд хайр нэртигээр бас дахиад өөрөө өөртөө имэд байна уу, ирнэ байна уу? Бас тааламж өгсгээ. Ингээд тааламжийн ойлгоч байна. Тайд үнэхээр ингээд тааламж идэх гэж ирсэн юм бол уг нь тэнгэрийн заянд байвал их таатай байсаа. Одоо хүний заянд биш, тэнгэр болоод. Хайдын ингээд хариулахаар хүнд их жоохон би үзэлтэн жоохон тавгүй тусч байна уу? Яаж вэ? Тайдд мас магадгүй бас тэгж тусчихж магадгүй. Өөртөө нэг юм гоё багтцсан, жаргацсан байж маяч хийгээд харч бас би үзэлтэн эвгүй шттэ. Айдтайгаа байгаа үедээ бол та аль болохоор би үзэлтэйгээ тэрийг одоо яах вэ гэдэг юм. Тэгэд би үзлээл нэг жоохон ийм байдсан байх гэдэг үнэн төрхийг харж чадчихвэл айдтайгаа учирсан гэдэг юм уу? Эсвэл энэ үйл явцтай нэг хэдэн минут, хэдэн цаг байсны цавшаан тэр. Тэгэхгүй энд нэг гой номлол хэлээл нэг сэтгэлийн тааламж шаргал төрүүлээл нэг үг утгаар нэг ингэж явтал энэ чинь тэгээд юу болох вэ? Тэгэлгүй байхгүй. Тэг. Ээж болох хүртэгтхүн гэдэг бол одоо энэ чанар маш олон төрөл гэдэг нь одоо та нарын төсөөлж байгаас их олон төрөл. Аа энэ заянд мэдлээгүй. Тэгэхээр яг энэ заянд энэ үйл явцыг найлтыг юу вэ? Яг хүссэн хувьд аа тэр тусмаа би үзэл нь өөрөө ийм гэдэг хүсэлтэй болж мэдрэгдэж өөрөө бодож төсөөлдөг тийм баримжинд тааруулна гэвэл бүр боломж. А яг би үзлийнх нь хүс биш. Яг өөрийнх нь махан биеийнх нь хүс. Эсвэл өөрийнх нь махан биеийнх нь бүн чанар тэр завшаанд нь тэр зүрх мэт чанарт нь айлтна гэвэл энэ бол хамгийн байж болох үйл явц. Уг утгаар хэрийг дөрөнгө илэрхийлэх боломжгүй ч гэсэн таанарт таарын зүрхтэй хувьчлах олон төрөл дамжаад ирсэн тийм эрдэм бай. Хайдын би үзэл их тийм хүчтэй наагур нь юуч болсон эргэлцээл юуч болсон наагур нь цэгүүлэл харилцах цавшааныг нь тасдаад байхгүй бол энэ чанарт олон төрөл яваад ирсэн тийм бас цавшаан бай. Одоо нэг талтаа бол эрдэм одоо мэдлэг мэдрэмжтэй биш тэр нь баг тийм
Үнэхээр чамдын билгүүдтэй учрын зорлосон бол та яг би гэдэг баримжаага одоо ямар байдлаар байгааг алгадуулад байдаггүй мархэд ядаж үнэн дүрхийн өөрөө өөртөө жахан ч гэсэн анзаарад ах хэрэгтэй. Тэгээ анзаарад харж байгаа ч гэсэн дахиад нөгөө хувирсан би явж яадаг болохоор энэний бодлоноос гарна гэдэг бол би дотор боломжгүй. Тэгэхээр цаана бигээс ангид чанарт өөр үйл явцсаар хариу үндлийг өөр баримжаа бүр тэр тусмаа шүтэлцэн уншдаг мөн чанараас огшимээ авахгүйгээр ийс оршин байгаа мөртлөө оршин байх цавшаан нь тэр буйны бүрдүүд оршин байдаг тийм үйл явцад боломж олгол наадхийн биеийн ямар байна, хэдэн төрөл яаж үүлэн үтсэн байна, ямар их үүлийн үртэй байх нь үнэхээр хамаагүй. Хамаагүй гэдэг нөгөө үгүйсгэж байгаа юм уу? Тэр шааж байгаа юм уу? Муучилж байгаа юм уу? Одоо тиймэрхүү хөнгөн баримж байгаа биш шүү. Шууд утгаар. Та нар махан биеийн сэтгэл нэгэн цагтаа бас тэгтэн шүү дээ. Яг тэр үнтэй адилхан тийм үйл явцсан. Хамаагүй гэж. Хайрыг үг утгаар илэрхийлэх боломж. Харин дөхүүлэх боломжтой. Дөхүүлэх гэдэг нь та нэг урагшаа явах гэжээ. Урд зүгээ мэдхгүй нар байхгүй гүйл бүрхтсэн баримжаа авах юм байхгүй бол их хүнээс урд зүг нь хайшин гэдээ асуугаад явах гэж байгаа бол тий би урд зүгийн мэдхийн хувьд энэ байдгаа гэж зүг гаргаж болно. Та тэгээ явж байхдаа бас жоохон баруун урагшаа сүл зүүн урагшаа сүл яа тийм жоохон ингэж явж магадгүй тэр болгон дээр нь дахиад тэгтээ үнэхээр туйлын урд байна уу гэв. Үгүй шүү дээ. Оюухан бие үзэлтэй холбоотой баримжаа бол өөрөө шүтэлцэн өшт өмнө чанартай хэлбэр өгүүлэмж үйл явцын үед өөрөө сүлэлдэг учраас заавал баримжаатай байх гэж үүлээ үздэг. Баримжаатай байхгүй бол бүх юм утгаалдаа хөл толгоо нь алдаад бүр өмөрөө тэгээ сэтгэл зүйн хямраа тэгээд галзуур нь өөр яатгч. Тэгээд тэр бол өөрийнх нь мөн чанар, өөрийнх нь бүр шинж чанар баримжаатай байх гэж хүсэл. Ямар ч зүйл дээр. Тэр нийл үлгэр явж. Хайрыг хүртэл өөрөө өөртөө баримжаатай байх гад үйл үзээ явж. Тэгтэл хайр гэдэг нь маш энгийн байв яг хөө. Тэрийг агшин тутамд агаар ансаа завшаа нэг юм сүлж байгаа үйл явцсаас ахуулаад энэ нь өгүүлэмж үйлдэлгүй тийм нандин байна яг уу сэжэн балбадах шаардлагагүй өөр ямар хэлбэр төрсөн байгаас шалтгаалаад байх юм байхгүйгээр байв яг уу хүндрэлт олмын гэж ингэж ирлээ ш олон ямар үзүүлэх гэж ирлээ зурсан жүжиглсэн дуусан, чүлгэлсэн, уянгалсан, хүн болгон өөр өөрийнхөө дотор баяссан, цэнгэсэн, заримдаа хайрлсныхаа төлөө би зовж ийн гэдэг юм. Тэгвэр яг ингэж. Тэгээ нэг үртэй болчоод үхтэл үр харамгүй. Тэгээ харахаар хайр нэртэй юу вэ? Яг хайр мөн байна уу? Тай одоохондоо тэрийг ухамсарч дүнхэхгүй байгаа бол зүгээр одоо хаалтан дотор үлдээч хамаагүй. Үлдээч. Ягагтвэл яг тийм юм байна даа гэж мухарлаж мухарч явснаас хамаагүй дээр. Би үзэл ямар нэг юмыг заавал баримжаатай байлгах гэж үүлээ үздэг. Тэргүйрээ л тонгочч. Харамстай би үзэл өөрөө барих хурц толгоцгийггүй
солонгос зэрэглээ. Тавал дүүрэн хайр. Ханаас ч хуйлагчлаа, ханаас ч мэдрэх гэж үл үзээд байх тийм баримж биш. Та нарын удам өгсөн эцэг их амьоршож байгаа акшин дутмын үйл явц. Дэлгэндээ, зүрхэндээ, хайр үнэлэлтээ дүүрэн оршож байгаа шүтэлцэн оршож байгаа мөн чанар. Түүнээс ангид чанар. Энэ нэг юм бодол мэдрэмжээрээ нэг юм олох гээд байдаг юм. Зэрэглээ биш л дээ. Энэ бол дэндүү бодтой. Дэндүү бодтой байгаа учраас та зэрэглээгээрээ баримжаа авдаг учраас нөгөө зэрэглээндээ бүх юмыг нийцүүлэх гэж үйл явцдаг учраас тэр үндэл нийцүүлэх гэж үйл явцэд явна. Та нарыг өөрийгөө бий болгох мөн чанар чинь зэрэглээ ш. Мөн чанар гэдэг гоё өргөөд хэлчихлээ шүү. Мөн чанар хөтлөх бол гоё гэж. Гадн тал хэлбэр биш ээ. Гадн тал хэлбэр биш шүү. Та яг гадн талын хэлбэр өгүүлэмжтэй бол хорчин тэгээд бүх юм чинь юу болох вэ? За хайр гэсэн чинь нэг юм хэлбэр үүсэх. За ичээс янз бүрийн гоё хайр энэ гэсэн маргаш таалагд толч. Өөрийн чинь эдлээс нэг өөлчлөл хайр гоё болох юм уу? Тэгээд нөгөөх нь яг хэлбэртэй юм байна гэж тэрх гэсэн чинь зүгээр зэрэглээ зүйтэй гэх юм. Аливаа зүйтэй холбоотой асуулт явсан шүү дээ. За хайдаа мартаг байх шүү. Хайр дээр нь гүйцээч хизээч чадахгүй. Яаж чадахгүй гэж. Тэртээ тэргүүд хайр гэдэг дүүрэн чанар. Хайрыг ухааруулна, ойлгуулна гэхэр чинь дормжлоод байгаа. Та нар өөрсдөө ухаарахс ихэр өөрсдөө гихийн завшаан болохоос хилэгдэр дөнгөлүүлчихэд чирүүлд юм уу? Яаж чи? Тийм юм биш л дээ. А зүгээр тэрийг үгүйсэх юм биш. Та нар гоё кино үзээ, тэрүнд гоё чаргаж болно. Чи хүний заянд байж. Хүний заянд өөрт ямар тааламж, өөрт ямар мэдрэмж, өөрт ямар үйл явц байна? Тэр нь зэрэглээ байна уу? Юу байх нь хамаатай биш. Хүний заянд байгаа бас л гоё дүүрэн байх хэрэгтэй. Дүүрэн бүхэн цаана хоосон мөн чанарт. Тэгэхээр дүүрэнд нь хорш өгөө дүүрнээс нь цухтаад үлээ үзэж байгаа юм. Яаж цаад мөн чанарыг нь танин барьна гэж. Айлал нь төгс сүлжээч цавшаан бүрд нөхөхс. Айлыг талд нь гараад тэгцээд гарч зам дээрч биш замын хажууч биш нэ биш. А энэ нь би үзэл угаасаа ингэж явдсан шүү. Би үзлийн өөрхийн шинж нь ийм байдаг. Энэ муулж байгаа юм биш. Зүгээр тийм л байдаг. Хот яг ингэж айлтж байгаатай адилхан. А өглөө нар мандахаар тайд нарны гэрэл туссан баримжаагаар байшин барьдаггүй тус тэр байтугай өөрийгөө өрөөлийг хамгийн ойрхон байгаа үр хөвгтэй хамгийн хайртай бүхнээ харж баримжаалж тэрний хэрлийн тусгал тэрний хайр үнэлтээр баримжаа авдаг үсттэй гэдэг шиг юм л ингээд өөсөд хүний зай чинь бүх юмар баримжаа зүгээр авалтдаг ш. Өөрийнх нь хамгийн сайн чаддаг юм бол мухрах тийм. Таадамж хагас юм. Тэгээд ингэрийн заянтай байж чадахгүй юу гэсэн юм. Тэгэхээр үгүй хүний зай чинь ховор заяа. Би энэ дэлхийг ирэх гэдэг ингээд шунаад явд. Тэгээд тэр нь шунлаар би болд юм уу гэхээр. Шунлаар би болдгийг болч чаддаг та. Энэ ч одоо дүүрэн чандын билгүүд сууж байгаа байлгүй дээ. Одоо баг ном хэлцээд яаж гэдэг нь. За, тайтын сонсоод уншаад ирсэн тийм үг утгыг хэрэглэгүү гэж бодлоо шүү. За.
танаас нэг юм цааламж төрүүлдэг үг хэлэхийг. А гэхдээ та нарыг зүрхтэй, зүрх мэт чанартай хувьчлах гэж хичээлээ. Аа, та талархлаа даа. Та бол их юм шүү за. Таны хайрыг үгүйсгэхгүй шүү. Муулаггүй, дормжлаг. Тэгээд байгаль царийг хамгийн энгийн байж болохгүй яцсаар нэг харагдахаасай л гэж. Аа. За. Тэгэл баглаа. Юутыг хоосон гэдэг тэтгэл бүр бодтой тохиолдолд. Аа. Тэгээд хийсвэргээ өнгөрөх гинхурд ордож жишээлбэл нөгөө нэг өвөө толхыг ч юм уу ямар нэгэн байдлыг яг зүү дээр хүмүүс мэдчихэдтэй штэ. А тэгээсвэл тэгээд нэг зүүд мэсэс ижиглээл ч юм уу. Эсвэл нэг гой зүү зүүд чи нөгөөдтэй ташуураад яг зүүд гэж юу юм тэгээд энэ бид нартай хамаатай юу хамаагүй. Та бол унтчихо болон сэрүүн гэдэг зүүдэнд их олон төрлийг хэлээч. Таны насыг, таны төрлийг тоолно гэвэл нэлээд их тоохох байхаа. Тэгээд сэрүүн байна уу, унтчихо байна уу, аль нь ч байсан зүүд. Мөн чанарын зүүд. Шинч чанарын зүүд. За, шинч чанар нь угаасаа зүүд юм бол наадталт нь сэрүүн үү, унтчихо юу гэдэг англи нэхэр зүүдийг англи явчихаар ингээд төөрч юм бас. Аль нь ч байсан зүүд байхад зүүдэн дотроо. За яг та нэг тийм эрдмийн зэрэг хамгаалах гэж байгаа. Өөр юу гэдэг нэг юм ихтгэл тавих гэж байгаа. Хүний оюун ухаанд, хүний бие үзэл гэдэг тиймэрхүү байдалтай. Үйл явцсаар нэг жоохон баримж үүсгэхэд гэт юм уу? Тэрүүнд өөрийнхөө цагийг барах гэж байгаа бол хамаагүй. Сэрүүн байна унтчихоо юу аль дээр нэг юм ойлголттой янз бүрийн нот би болгоод тэрийг ингээд ярьж хэлж болох байх. За, унтчихаа зүйд бол ихэр бодтой юм аа ч эсвэл юу гэдэг байхгүй юм аа. Яаж нэг талт нь гаргаад. Тэгтэл тэр нь ухамсарын аль төлөвт баримжаалахаас шалтгаална. А ухамсар гүүгээр одоо зүгээр юмныхаа одоо нар тусгаар нэг юм баримжаа авдаг гэх шиг өрөөний гэрэл харах уу тасгаар л баг юм олдог гэх шиг иймэрхүү байдалтайгаар баримжаа авах ийм төвшөнд гэдэг юм уу? Ийм хэн үйл явцт нь баримжаа авахар гэвэл айлхийг талбар гаргаад явж болно. А хэрвээ тихгүүгээр энэс ухамсар цааны үед арай жоох өндийд өндий гэдэг нь одоо бусад хевтэй байгаа гэсэн утга биш шүү. За, зөвхөн таны бие үзэлтэй л хуучилж байгаа шүү гэж таныг ирэхмэлвэл хүндлүүл өөр байж болно. Дахиад сонголт ба энэ сонголт биш шүү. Харьцуулах, харьцуулахгүй юм гэж бас байдаг шүү дээ. Та нар ээж аавынхаа өөр ээж аавтай харьцуулдаггүй шүү дээ. Алтан дэлхийн ганц нараа өөр одтой харьцуулахгүй шүү дээ гэдэг шиг. А яг өөрийн өөр олон юмтай харьцуулдаг гэж магадгүй. Одоо нэг төрөний жишээнээр хоёлын утгатай өөр юутай юутай ч гэдэг нартай сартай навчаа чимгээтэй баттай хинтээ хинтээ ч гэдэг бараг чулуутай төмөстэй ч гэдэг юм. Тэгэл явж болох байх та. За, яг асуусан асуултынх нь байгаад нь тааруулчих гэхээр яг тийг л амархан байж магадгүй те. Одоо айдэд намх гэдэг юм уу? Яг тийм үнтэн тааруулчих юм. Одоо зүйд бол ийм үйл явц юм аа. Аа, бодол сэтгэл мэдрэмжтэй холбоотой баримжаанууд нь. Одоо хэлбэртэй байгаа үйл явцаас өөр баримжаа яах гэдэг ингээд тиймэрхүү юм байж болох байх та. Одоо ингээд шинээр айлбарт хамрагдаад
анхудаа айлтгуулт байж байгаа. Одоо ингээд хамрагдж байгаа хүмүүс бас нэг татаараа юу байдаг? Дотоогоч юу байдаг? Нөгөө талаараа бас их цавшаантай байдаг. Дотоогоч байгаа үйл явц нь юу гэхээр одоос 5-6 жилийн өмнө анх учирч исэн хүмүүс бол яг та нар ямар асуулт асуув, яг тэр үйл явцаар нь явдаг байсан. Яг тэр жимээр. Тэр жимээр нь явж явж байгаа тэндээс нь хавгай суулж гарч ирдэг. За яг бодиттой нэг шүү. Эсвэл шинжний нэг шүү. Мөн чанарын үед ийм байж болох гэж. Тэгээд ингээд олон жил явчихаар бас усын уул ясын дааж байгаа баримжаа чинь нэг юм а зурагдсан пянц шиг л татгаад гэр яваад хаа. Шууд утгаар уйдахгүй ч гэсэн. А та эдийн буян заяа цаг хугацааг барж байгаа гэдгээрээ бас их харамсалтай. Тэгэхээр нэг юм мэдлэг, мэдрэмж, ойлголт төрүүлэх төдий юмар нь цагийг барахгүйгээр үнэхээр буян байвал сонс. Үнэхээр бэлэг чанар заяа нь байвал тэр баримжаанд нь гээгэт. Бидний гээгэт. Өөрөх нь хонсорно. Хилээд, хитээд гэдэг нэг үслэр гэдэг юм уу? Одоо бол ингээд тойрлохгүйгээ өөрийнх нь байгаад нь бишээр ингээд тэгээд айтур ерөөхдөө яваад байгаа юм даа. Их ихдээ ер нь тэгж яваад. Тэр нь тийм зоригтой биш. Стратеги байхгүй л дээ. Зүгээр л одоо цаг нь уусан гэдэг шиг. Та хэдийн юугаар тонгочиж боллоо одоо. Би жоохон засналаар ямаар байна гэдэг. Яг асуултанд нь хариулбал таагийн оюун ухаан одоо байгаад нэг сонирхолтой байж болно. Тийх гоё сонирхолтой байж магадгүй. Айдын нэг ном зохиол хин нэг илэрхийлэхгүй байх үйл явцаар нь илэрхийлэгдэх учраас сонирхолтой байж магадгүй. Игтээ эргээд харахаар тэр дахиад асуулт цагт явж идэг. Яг цаг явж идэг гэхээр та нар одоо акшнда байхгүй байгаа учраас одоо акшнда үгэн яг амьэрч идэг. Одоо акшнда дүүрэн байдаг. Тэгэхдээ өнгөрсөн ирээдүйд холбоотой баримжаа өөрийнхөө бусдаар гэрэлтүүлж бусдаар баримжаа авч төсөөлдөг мэдэрдэг үйл явцаар ингээд эндчихв тэндчихв. Тэгээд эндчихв тэндчихв байгаа баримжаанд нь дахиад яг сонирхолтой байх болов уу гэдгээр ингээд явчихаар бүр за дахиад асууя. Цөөдгээд. Тэгээд дахиад асуул. Яг тэнд нь хариул. За одоо ингээд прежитл гинт ерөөсө өөрт нь үзэж харцсансаж байгаа хүн зүтэлээ шүү дээ. Маргааш юм аа нөгөө төр нь тэр дээр шууд уулзчихж байгаа хэрэг. Тэгээд бат чин цаачаа. Надад яагаад юм бэ? Тэгээд тэр нь нөгөө аюухтай магадгүй нөгөө уулзах хэсгүү хүн байж болно. Тэгэхдээ чи нөгөө зүтэндээ уулзчихээн аюулгүй чухал ах. Хэлээд хэсэг буруу явчих юм. Тэгээ ингээд нэг зүудэндээ захигдаад байгаа юм шиг аягүй сонин сүлээ бит. Тэгээ зүудчих. Танд ингэчүүл энэ нь ийм баримж юм байна гэж чи хувчрын олтол. Одоо за хайтан энэ чанар дээр зүгээр жишээ аваад явъя за үлгэрлээд. Энэ чанар өнгөрсөн ирээдүй гэдэг цаг хугацаа хэдэн мянга хэдэн гадуур байсан ч өнгөрсөн ирээдүй гэдэг баримжаа үгүй. За тэр нь маргааш учрах байх тухай хэдэн зууны дараа учрах байх учрах үйл явцыг хүртэл яг одоо акшнд бүрэн дүүрэн шууд утгаар нь мэдчихдэг мэдэрчээдэг биш шууд утгаар шууд утгаар нь мэдчихэд. Тэгэхээр тэрийг нь өөр байдлаагаар таад мэдрэх гэдэг юм уу?
сүйтэндээ бас үйл явц гэж ингэж яхаар энэ тийм гайхаад багч гэдэг юм сонирч гэдэг юм үйл явц биш. А таад одоодон байх үйл явц нь өөр байгаад байгаа учраас энэ нь өөрөөр тусаад та нар ямар мөн чанд та эсвэл ямар үйл явцтай үлээж аваад байгаа гэдгээрээс би нэг юм юу үсгэхэд байгаа байхгүй. Одоо юу үү? Нэг юм үсгэхэд ш. За дахиад асуу. Тэгвэл дахиад өөрөөр хариул. Хэдэн мянган янзаар битгэн уучлаа. Ер нь айл байтчлаа. Одоо энэ л нэг шиг дундлаа гэж зүтэлхэд юм уу гэж болчдаг юм уу. Тэр угаасаа л тэгээд тийм юм чин дээр үйсээ байсан таны өвдөлтс бол маш сайн домч чаддаг байсан. Үйл явцыг нь өөрийнхөө зохиулж чаддаг байсан. Зөвлөж чаддаг байсан. Тэрийг нөгөө зүйл гэдэг та нар юу гэж ойлгох вэ? Юу гэж мэдэрдэг те? Болдод чи тэрүүндээ төөрдөг байсан байхгүй. Одоо та нар зүйл гэхэд өөрийн ойлголт мэдрэмжээр яваад байна шүү. Зүгт гэхээр одоо юу гэж ойлгоод байна гэхээр тэгж л ойлгох таамалтай. Ойлголтын төр үйлс гэдэг хэцүү шүү. Мэдрэмж их бүр төгс. Тэгэхээр ойлголтын төр үйлс бол их хатдаг. Одоо зүйл гээд ойлголт нь яаж явж ийн гэхэд сонд яваад байна да. Энэ зүйдэнд аялдаг гэд хүмүүс байгаад гэдэг үлээ тий. Тэрийг бүр астрал аялыг нэрлэлцээ. Уг нь бол оюухан, бод сэтгэл мэдрэмжтэй холбоотой баримжаанууд бүрэн дүүрэн байгаа үед тий. Биеэс шууд хоёр одоо өөр хэлгээр нөгөө нарийн бий гэж хэлээд байт юм да. Яг хаа олон янзаар илэрхийлсэн байт юм. Тайдэд бас нэг юм нэр томьёо болгож үлдээмэрэг үл байгаа юм да. Энэ нэр томьёо болгочоор өөрөө бас юу гэж ойлгосон, юу гэж мэдэрсэнтэй өөрийгөө төөрүүлээд байдаг. 1 2 3 дугаар бийгээ илчгэр бас тэгээд байдаг. Тэгэхээр үг утгыг та нарт яаж сонгох вэ гэдэг нь ойлголтын дээр нь очиндоо гэхээр үг утга сонгомооргүй байдаг. Гэтэл хүний заяанд цаавчуд нэг юм харилцаа үүсгэх хүн хэлээрэ гэдэг шиг цаавчгүй ингээд шүтэлцэх энэ ус энэ уу ясын дах юм уу яц байгаа учраас тэрийг нь сонгох хэрэгтэй байдаг. Тэгээ тэрийг нь сонгоо хэрэгжихээр хүн болго өөрийнхөө юу гэж ойлгосон мэдэрснээр өөрийгөө төөрүүлчихнэ гэхээр дараагийн төв байгаад. А зүуд гэдэг бол одоо болдоовдаг ямар нэг юмыг илэрхийлэхдээ мөнх бас чанарыг тэр бол зүйд, тэр бол солон юм, тэр бол зэрэглээ юм, тэр бол шүүдэр юм гэдээ илэрхийлсэн бол тэр та нар юу гэж ойлгодог вэ гэдгээр илэрхийлж хүн юу гэж хүлээж авдаг вэ, юу гэж мэдэрдэг вэ гэдгээр нь тэрийг илэрхийлж байгаа. Тэр чинь тийм бодтой биш шүү гэдэг юм. Тийм хуур мэш үү гэдэг юм уу? Тийм баримж байгаа. А хэрвээ өөр байдлаар одоо ойлголт мэдрэмжинд нь бишээр зүйд гэх юм бол энэ нь ухамсарлуулсан махан бий аль төлөвт аль баримжинд байгаагаас шалтгаалаад тэр нь яг тэр үедээ үнэн байж болно. Гэхдээ туйл ингээгүй ш. Үнэн байж болно. Яг тухай үед ш. Тэр цаг хугацаа өнгөрчхөөр дараа нь дурсамжаар, мэдрэмжээр гэдэг юм юу гэдэг ингээд бас үнэн биш байж болно шүү дээ. Аа нэг тийм л юм байсан юм байна. Аа дараа нь тгээ явж идэл дараа нь тэр нь аа өөрийн хүртэж байгаа харилцаан дээр тэр зүйлүүд нь яг зүйлч байгаатай адилхан байдлаар ингээд цохироод нийцээд байгаа юм шигэл тгийж мэдрэлтүүл өөрөөртөө ингээд батлаад яваад байх бас нэг төөрөгдөл хэлж. Тэгэх өөрөөртөө батлаад яваад гэж болох байх л та. Гэхдээ таны тухай үед бодол, мэдрэмж, сэтгэлтэй холбоотой, оюухантай холбоотой баримжаа нунтаа байсан.
зүгээр ухамсар буюу аливаг нэг юм сэрх одоо нам удчихснасаа жоохон сэрүүн төлөв юм уу? Сэрүүн биш юу гэдэг нэг өглөө үүрээр сэрх гэж байгаа тэр төлөвт ч үгүй юм. Нэг иймэрхүү баримжин дээр тэнд нэг юм сэрл мэдрэмж төрүүл та. Тэнгүүт та нар махан бие дээр юм уу? Эсвэл өөр баримжаа тэрийг өгүүлэмж, үйлдэл, хэлбэр, үйл явдал болгоод хүлээгээд авчдаг. Тэр нь үнэн хутлаа байх нь хамаатай биш. Тэрийг нь дараа нь та нарын оюун ухаан тэр үйл явцуд бийжүүлнэ, фантазлна, бодтой болгоно, баримжаа үсгэн ш. Тад нэг иймэрхүү юм дээр бас үгэн одоо шинжлэх ухааны зарим нэгэн тохиолдолд аливаа зүйлийн учрыг нь мөн чанарын үед биш юм бахи. Ямар ч байсан шинж чанарын үед бол гаргаад тавьчихдаг ш. Одоо хараан зүгээр байсан хүнд харааны шил зүйлгчээр нэг хэсэгтээ толгойн эргээд дотор мохоргоод явж явж ийсэн. Долоо нэг дараа ингээд зөв зүгээр болчихдаг гэдэг ч юм уу. Өөр хэлбэл тарих гэдэг юм уу. Өөрийнх нь бифистог юм трийг өөртөө тавгүй байлгах гүн тулд ингээд зохируулчих жоо байхгүй. Гэтэ хараан зүгээр хэвэр их юмчтэй ингээд нэг юм үйл явцуд байна шүү дээ. Тэр үүтэй адилханар та нар ямар мэдээлэлтэй шүтэлцөөждөг мөн чанарт одоо ямар үйл үйлдсэн, ямар үр хураасан, ямар баримжаанд байгаас шалтгаалаад зүуд гэдэг баримжаанууд тийм үйл явцаар л илэрнэ. Тэрнээс өөрөөр илэрх боломжгүй. Тэгэхээр дүрстэл юм уу хэлбэр үүсгэх нь гэрэл муутай байхад нэг өөр харагддаг. Аль өнцгөөс яаж харж байгааг шалтгаалаад өөр харагддаг ийм баримжаа шүү дээ. Өөр хэлбэл үзэгдэл нь өөр хуурм. Үзэгдэл нь хуурм гэдэг үйл явцтай өөрийн зүйтэй холбоотой баримж байгаа. Дахиад өөрийн сэрүүн зүйд буюу одоо сэрүүн байгаа үйл явц дээр тэрийг батлна гэдэг юм уу ингэ нэхэхээр танд зарим тохиолдолд тэр нь таатай байх боловч мөн чанарын хувь өөрийнх нь завшааны хувьд бол мохрос өөрийгөө төрөвлөхийн төв гэж нэг. Тэгээд таид нэг ийм гоё ухамсар байвал болж байгаа. Одоо аливаа зүйл чинь яг тухайн үедээ л хэрэглэгдсэн шүү дээ. Чирээ бол юм тавиад бичих, цоо хүртэх, үзэг бол юм бичих, албаг бол шөлтөө хоол хүртэх. Өөр юу тийгээ. Өөр өөр ингэс нэг ийм үсдэх бүрэг өөр ингэсэн юм шинж өөр ингэсэн хэрэглэх өмнө чанар байж тэрүүнтэй адилхан та нарын сэтгэл бодол мэдрэмж зүуд зэрэглээ өөр юу байж болох юм тэр бүхэн тэр үйл явц дээрээ зохирдог тэр үйл явц дээрээ л туйлын байж байвал хорондоо холилдоод хөл толгоо наалдахгүй байвал энэ танарт үйлэн чөлөөний нар гэх шиг завшаа болох. Цагаан цаасан дээр юм бичих дуртай юу? Хайтан тэгвэл юм бичих дурггүй. Цагаанаар нь байлгах дуртай. Харин тэн дээр нь яах дуртай юу? Юм бичиж байгаа юм шигэд энд нь үйлдэл үзүүлээд өгүүлэмж үүсгэхэд үг үүсгэж тэрнээ гэхдээ бодиттой баримжаа биш цаад мөн чанар цаанаар л байж ахна таатай. Наан олын бичгээ сараачсан юм чинь тэгэл юу болох вэ? Иремерал юм бол биш. Та нарын сэтгэлгээ бодвол би үзэл бол ийм л чанартай. Уг нь шин чанар нь ийм байдаг. А унтчихаа зүйдээсээ илүү сэрүүн байгаа одоо энэ оюун ухаан бие үзлийн одоо шууд хамаарлт гэдэг юм уу тэрний одоо транст байдаг энэ зүйд чинь тэр зүйдээс хамаагүй илүү бодтой хамаагүй илүү бодтой а зүйлсэн зүйд нь ягаад их таатай байдаг гэхээр таатай нөгөө амарчгаа буюу хэвчихгаа төлөвт тийм үйл явц болчоор нөгөө босоо төлөвт биш тосны урсгал хийчээ ийм урсгал бас өөр үйл явцаар хэрэгжилж гэнэ гэдэг ингээд
байрлал нь өөр байгаа юм төлөвт хүртэж байгаа мэдрэгдэж байгаа тэр юмнууд чинь дараа нь ингээд сэрэх гэдэг юм уу. Одоо тэр төлөвөөс өөр баримжаанд их өөрөөр хүртэгдээд тайдыг автах гэдэг юм уу, илүү амттай байх нь. Тийм юм бай. Тэрийг нь өгөөсгч байгаа юм биш шүү дээ. Худлаа үнний аль нэг төрөнд тавиггүй шүү. Зүгээр хамаагүй ш. Тэгээд зүудэндээ ясх юм яаж чадвал үнэхээр одоо домнод гэдэг юм уу, сэргийлээд цавшааныг нь зохируулж чадаад яваад байв. Гэхдээ тэрүүндээ бас хит авчаад өөр юм болгоо явчихвал тайд дахиад зүудэн дотор нь зүудэндээ төрн хэрчээ ямар болчих вэ? Тайд өөрсдөө тэгж баримжаа авдаггүй юу? Одоо тайд ингээд чихэрээ сонсоод сонсоод ингээд харилцаа үсгэд нэг юм зүүн толбцсон байж ш. Энэ нь зүуд байж болох уу? Зүуд гэдэг их олон янзаар илэрхийл. Зарим тохиолдолд улаач гэж илэрхийлдэг. Аливаа зүйлд хамаарчтай байгаа үйл явцыг илэрхийлээд байгаа юм да. Нэг завшаан дан зүуд гэж нэрлэв. Өөр юу гэдэг нь янз янзаар илэрхийлдэг юм да. Эсвэл сүсэг бишрэл, итгэл үнэмшил, өөр юу юу гэдэг нь олон янзаар илэрхийл. Шинж чанар нь хонсор цаяан аливаа зүйлийн хамаарал байгааг л илэрхийлж. Уг нь бол тайдын буян заяа үнэхээр дэлгэр байвал зүуд гэл зүгээр үг утга хэлэхэд аа зүуд гэдэг чинь зүгүүдл юм байна. Тэр нь бодтоо дээр батлагдаж гин үү, яаж гин, хамттай байсан хамтгүй байсан уу, аим айдастай байсан юу байсан, аа зүуд бол зүгүүдл юм байна. Гэхдээ энэ үнэн гэсэн утга биш, утлаа гэсэн утга биш. А би аль талд нь гарч яаж савхаас шалтгаалах юм бэ? Үнэн гэвэл үнэн гэж. Тэгэл хүн болгонд яриад баг бусдын зүйлийг тайлан тэгээд нэг нэг гээд хинэг юм болоод явчихна. А утлаа гэж тэгвэл бас тийм. Би утлаа гэвч нэг моо юм болчихоор өө трийг утлаа гэж тэгээгүйс болчихлоо гэдэг ингээ дамжаа. Тэгэд энэний хөл толгоо уусаа олдохгүй ш. Энэ акшнд одоо ямар нэгэн хүртэгдэж байгаа зүйл, одоо сэрэл мэдрэмж хөтлөж байгаа зүйл бүх акшнд бүх акшин гэж байхгүй л дээ. Гэтэ тайтай ойлгоцохын тулд бий чаш шүү за. Одоо баримж авахын үг утга хэрэглэж байгаа ш. За одоо бүх акшин гэж нэрлэчихье та. Уг нь бол акшин гэдэг чинь акшин ш. Тэрнээс нэг хоёр эсвэл бүх гэдэг юм уу, эсвэл өмнөх акшин дараах гэдэг юм үгүй ш. Тэгэхээр тайлын сэтгэхүү хандлага одоо байгаа нь тийм баримжаанд байгаа учраас энэ үг утгыг хэрэглэх хэрэгтэй болж байна. Тэгээд үг утгуудыг хэрэглэхээр тайд өөрсдөө дахиад тэрийг ойлгож мэдэрснээр төөрчнө гэхээр төвхтөв. За, ихний ерөндгийн тайдд жоохон зүгийг гарах гэж оролдлоо шүү за. Тэгэхээр ерөндгөө төрүүлээд авцсан юм чи одоо энэс хойш ямар үг утга хэрэглэнэ вэ? Ерөндөгтэй юм чинь нэг жоохон чамбай байх гэдэг чи хэрэг за. Сэрэмжтэй байх гэдэг юм. За, дахиад асуулт байна. Ерөнхийдөө асуусан асуулт юм баримт яг жоохон гарсан бүгд тэгээ одоохондоо болчихно тоо. Тэгээ цаашаа бас жоохон ингээд дэлгэрүүлээ. Хүний сайн чи өөрөө тэгээ дандаа өксөж тэмүүлж дэвчж хөвжж яадаг ятг гэхэд тийм заяавчтэй. Хоёр удаа давхардаатайгаа зүудэндээч тэр сэрүүн зүудэндээч тэр ингээд байгаа тэр гоё завшааныг өөрийн таних одоо илүү хэлбэргүй өгүүлэмжгүй үнэр үгүй ангилах гэдэг юм. Тийм баримжаанд нь
энэ гоё буюу энэ завшаана ашиглал ёстой гоё юм да. Гэлт. Ерөөсө давхар давхар тань барьал яваа шүү дээ. Тансаг. Сүмний жоохон бодтойгийн баримжааг авлаа гэхэд цаатал шинч чанарыг нь шууд хүртчихэ. Шинч чанарын баримжаа авлаа гэхэд мөн чанарыг нь тань барьж идэг. Шууд толжид. Ингээд явбал ингээд тансаг. Тэгээд та идэг чинь гадна талд яваа. Эсвэл нэг юм зэрэглийн дотор явах. Тэгэхээр ямар ч юуг л болчихно та. Харин тийм нөгөө хүүхэд яг ийм яг сэрүүн хонцортой байдаг тийм. Одоо бид нар бүр магадгүй бүр ингэ төөрөө тайдах сэрүүн л байгаа. Тайдах бол сэрүүн байх байгаа. Яг хоо тайдах бас нэг тийм жоохон сэгүүлмэр байт юм эсвэл тийм. Өөрийн нэг жоохон төөрүүлнэ. Одоо өөрийнхөө юуг шалах гэдэг юм шүү. Шанцыг. За би нэг жоохон төөрөлтэй. Тэгээд эргээд яаж замаа олох нь вэ гэдэг. Тэр нэг тийм шалтсан шалгасан байдалтай байдаг юм шиг харагдаж ш. Тийм юм байна. Тэгээд шалтсан шалгаад байдаг. Шалтсан шалгуудыг хүмүүс яаж чуд айдаг нь чултан да. Үнэхээр ч бас чуддаг. Олон төрөлт хичээг үзсэн байна да. За, өөр асуулт байна. Аль нь ч үсэн зүйл шүү. За, ингэж зүйлний тухай хүндрэл дахиад цаашаа давшруулах байж болно. Зүйлний гадна талд үзэгч хэлэгдэж байгаа үйл явцыг нь хөөж солонгодагаж явахгүйгээр зүйлний мөн чанар руу нүгэх гэж үзвэл тэр л цавшаа. Тэр тусмаа сэрүүн зүйлний хавчрыг үз. Сэрүүн зүйлний хавчрыг жоохон олчвал унтчихсэн ч сэрүүн тунгалаг байдаг болчих. Бүр тэр зүйдэн дотор охин сартай явна ш. Бодлогын хариу гаргыг бол бодчих хариуг нь гаргадаг ш. Тэнгээс ямар ч хамаагүй тоо тавьчихдаг ш. Сайн бодод эсвэл сайн тунгааж асуултаа сайн тунгааж бол өөрөө өөртөө сайхан зэгцэлж эргүүлээд та идэв өөрөө өөртөө тунгааж тэр цаг хугацааг нь хэмнэнэ шүү дээ. Тач хүний заяанд байна шүү те. Өөр ингэс ертөнцтэй өөр ингэсэн буян заяа хувь тавилт өөр ингэсэн татваатай, өөр ингэсэн оргинизм, шүтэлцөөш төмөн чанар байна шээ. Юунаас дутхааргүй. Энэ илүү биш, дутуу биш. Зүгээр л ингийн байдгийг заяа. Байгаа л үл явцсан. Сүр болоод их усан зургаан зүйлээс гайхамшигтай юм байна гэж сүржигнээд ах. Өчөр биш. Мохог юм байна, дор юм байна гэж гутаагаад ах. Өчөр биш. Тэгэж нэг огшоод нэг унаад идэгийг чинь юу байдаг вүлээ гэдгийг тайл мэдчихэж байгаа шүү. Наад махан бай, махан бий тэр үүтэй бодтой чанарууд бол биш. Тэрийгэн сүлжээдэг үйл явцуд байхгүй юу? Тэрийгэн сүлжээдэг үйл явцын цаана нь амин чанар л байгаа шүү. Амин чанар. Нагур намын чанар яаж үзэгдэж, яаж хүртэгдэж харагддаг нь хамаагүй л те. Тэгээд бас хүн болгонд өөр өөр л. Харин мохог бол илүү татаггүй. Яг сайх.
За. Ингээд өндөрлөө. За, холбогдсон талаар. За, гэлээ. За, одоо. Гэлээ. Гэлээ.